Amra teacher is my mom because Amra is so smart and I love you so much. She is my mom. I love you, Amma. Хорводи шийд сонсон эжийн бүэн анхны дөө. Сайн байцгаана уу? Намайг тэргэлэдэг. Би 102 дугаар сургуулийн 8-р ангийн сурагч. Би хичээл сургуулийн хажуугаар английн сонирхолтой. Тэгээд карантины үед онлайн английн хичээл суусан. Тэгээд онлайн английн хичээл сууснараа миний яриа сайжирсан. Тэгээд би бусдад ярьж байгаа яриагаа англиар бас дамжуулж сурсан. Hi everyone, my name is Tyrell. I am 14 years old. I study in the 8th grade of school number 120. I have 3 younger sisters and 1 younger brother. My mom name is Basan Surum. I don't have dad. And I live in Desert Rose. Desert Rose is very nice and the children's center. Desert Rose teachers are very good teachers and the Amra teacher is very nice. Amra teacher is my mom because Amra is so smart and I love you so much. She is my mom. I love you, Amma. Хорводи шийд сонсон эжийн бүэн анхны дөө. Би бүжиглэх зуртай. Тэгээд найзуудтайгаа хамт нэлээд бүжиглдэг. 3 жилийн өмнө Бата сангаас зохион байгуулагдсан гар зэргийн үзэсгэлэнт оролцсон. Тэгээд NTV телевизийн тэр үед ирсэн байсан. Тэгээд надаас ярилцлага өгчлөх үү гэж асуусан. Тэгээд би анх удаа байсан болохоор амар догтлоо. Тгий гэж. Тэгээд тэр зурган дээр маань миний мөрөөдлийн дараалал байсан. Тэгээд би тэр мөрөөдлийнхөө дарааллыг ярьж өгсөн. Тэгээд 5 сарын 31-нд Амрагчтай хамт иж хахад надаас асуусан. Нэг уулзах алтартан байна. Тэгээд уулзаж үзэж болох уу гэдгсэн. Тэгээд Амрагчтай за болно гэд. Тэгээд бид тэр оройн NTV телевиз дээр шууд очсон. Цэлийн сарны асрамжийн газарт 5 жилийн өмнө нэрсэн тэргэл асрамжийн газрынхаа хамгийн сэргэлэн хэрсүү охин нь гэж багш нар нь ярьдаг. Тэрээр Монгол улсын ерөнхий сайд хөрөлсөвтэй ярилцаж сонирхсан асуултанд хариулт авчээ. Би яг одоо Монгол улсын ерөнхий сайдын өрөөний үүдэнд байна. Нэг манай сургууль дээр эцгийн хурал болдог. Тэгээ манай багш нар очиод эцгийн маань хурал суугаар манай ангийн хүмүүс хөөх тэрэглээ чи ямар олон ээжтэй юм бэ? Ээжтэй ямар мэрэгчлээ ингээд идэх асуугаад. Харин та хэдэн аав ээжтэй вэ? Нэг аав нэг ээжтэй байсан. Одоо миний аав ээж хоёр маань бол одоо бурхны оронд байна да. Тэ. Би гэхдээ ээжийг амар их санаа заримдаа уйлждаг. Харин та уйлдаг уу? Уйл болохгүй үстэй. Ир хүн хүний хажууд ойлгож босч байгаа юм хөө тийм ээ. Тийм баха. Одоо ойлаа маргааш ингэх хэрэгтэй, тэ юмаа цэн сээжлэх хэрэгтэй гэсэн. Тэгж явахдаа би үгээ цээжлээгүй өөрийнхөө яриагаар ярьсан. Надад нэг NTV-лүүдээс энэ тухай яриараа гэж хэлсэн. Харин тэгэж яхад нь би зөвхөн өөрийнхөө хэлхийг хүссэн, өөрийнхөө асуухыг хүссэн асуултуудаа хариулсан. Таны эхнэр чи ерөнхий сайдаа гэж дууддаг уу? Үгүй. Чи хэрвээ юу дуудах вэ? Хүүхэд байхдаа том болоод цэргийн дарга болно гэж мөрөөддөг байсан. Тэгээ би цэргийн дарга болсон. Би танд мөрөөдлөө ярьж өгч болох уу? Чи ямар мөрөөдөлтэй вэ? Би том болоод мундаг хуульч англи хэлээрээ сайн сурдаг тийм хүн болохыг хүсдэг. Ягаад би хуульд болохыг хүсдэг вэ гэвэл хэцүү амьдралтай хүүхдүүдийн дуу хоолойг сонсож тэдэнд бүх юмыг ингээд зөвөр ойлгуулдаг. Томчуудаас болоод хүүхдүүд маань муухай амьдралтай болдог, зарим нь сургуулаа завсарддаг. Тийм учраас би тэднийг эрүүл зөв амьдралтай хүүхдүүд болгохыг хүсдэг. Маш зөв. Чи тэр бол яг адилхан бодолтой байна. Би бас тэгж бод. Гадаад орнд руу яваад асрамжийн газар та эргэж ирээд зөндөө олон хүүхдүүд зөндөө их бэлэг өгнө.
Тэгээд ерөнхий сайдтай уулзж хагаад тэр үедээ нэг Монгол улсыг хөгжүүлэх төсөлгээд тийм төсөл биччихсэн. Тэгээд Бямбар олон юм дээр гар усг зураад тэгээд тэр үед нь ерөнхий сайд надад зав гаргаж ярилцлага өгсөн би маш их талархдаг. Тэгээд би цааталт нь өрөөний хаалга онгорох байсан. Тэгээд орж үсгийг хүссэн байхгүй юу? Тэгээд орж үсгийг хүсээд сандалзаар харсан чинь нэмэр гоё зөөлхөн санагдаад тэгээд сайдаа сандал дээр чинь сууж болох уу гэд асуусан. Тэгээд болно гэдгсэн. Сууж үзэхэд өөр ерөнхий сайд болцсон юм шиг мэдрэмж төрсөн. Тэгээд тэнд бас айгу шатар байсан. Тэгээд шатар тоглож үзхийг хүссэн. Би шатар нэг сайн тоглож чадахгүй болохоор тэгээд тоглож чадаагүй. Тэгээд цаанаа бас нэг өрөө байсан. Тэр өрөөнд нь ерөнхий сайдын миний бодлоор чөлөө цаг өнгөрүүлдэг өрөө санагдсан. Тэр өрөөнд дотор гэр бүлийнхэнтэйгээ авах байсан зурагнууд тэгээд өөрийнх нь залуу насны дурсамжууд байсан. Би сүүлд нөгөө сонгуул болох гэж байгаа гээд манад нөгөө Ухнагийн хүрэлцэхийн Монгол ардын нэмээс хэвлэн гаргав гээд юм сонирн байсан. Би тэр сонийг нь уншсан. Тэгээд тэр сонин дээр надад аюу таалагдсан юм юу вэ гэхээр Монгол улс маань 20 жилийн турш утаатай байсан. Тэгээд тэрэн дээр нь 800 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгээд утааг арилгах чадаагүй байхад ерөнхий сайд хүрэлцэх маань гарч ирээд манай Монгол улсын утааг 2 жилийн дотор 50%-аар бууруулж чадсанд нь би маш их баярлсан. Тэгээд би яаж энэ хүн мөрөөдөлтөд хүрч чадсан юм чинь би ч бас чадна гэж бодсон. Ягаад гэвэл тэр хүн цэргийн дарга болсон. Тэгээд харин би болохоор MIU гэх сургуульд сурахыг хүсдэг. Ягаад MIU гэж сургуулийг ярьсан бэ гэхээр MIU өмнө манай офицерч байдаг байсан. Тэгээд би 44-р сургууль сурдаг. Тэгээд офицероос наашаа 44-р явах юм бол замдаа заавал MIU сургууль руу ордог. Хачиж ядаж годомжруу хашаараа нь орж үзхийг айгүй хүсдэг. Тэгээд нэг явж байгаад орж үзсэн. Надад үнэхээр гоё санагдсан. Тэгээд MIU сургууль надад цаанаасаа маш их энерги өгч чадсан. Тэгээд би нөгөө ахаад интернетээр MIU их сургуулийг хайж үзсэн. Тэгээд англи шалгалт өгнө. Тэгээд тэрэн дээр нь олон улсын гадаад оюутнууд байгаа. Гадаад оюутнуудтай хамт суралцах боломжтой. Тэгээд би одооноос англитэй хичээгээд ирээдүйд MIU их сургуульд орохыг хүсдэг. Англи хэл сурахад ямагт өдөр болгон английнхаа хичээл ядаж 30 минутыг зарцуулах хэрэгтэй. Тэгээд гэртээ байгаа зүйлсүүдээ англиар бичээд тэгээд тэр газараа наах хэрэгтэй. 0 орохдоо хүртэл угаалт төрнийхээ урд угаалт төр гэдэг англиар юу гэдэг вэ гэдгийг бичих хэрэгтэй. Тэгээд алчуур тавьдаг шүүгээгээ юу гэдэг вэ? Тэгээд хувцас хийдэг шүүгээ чинь wardrobe гэж байгаа бол хувцсныхаа шүүгийн хажуудал жижигхэн цаасан дээр wardrobe бичвэл та хувцсныхаа шүүгийг онгойлголоо хувцас өмсөх гэж ивэл энэ ч нэр wardrobe гэдэг штеп та санана. Манай англи багш надад юугээ зөвлөсөн бэ гэхээр өөрийнхөө ойр орчимд байгаа зүйлстэй англиар нэр тавьчих. Тэгээд тэр газараа хийх гэж байгаа бол тэрнийхээ нэрийг сайн харах хэрэгтэй гэсэн. Тэгээд би яадаг вэ гэхээр хичээлд явахдаа хичээлийнхээ хувцсыг өмсдөг. Тэгээд өмнө хичээлийн хичээлийнхээ хувцсыг мэддэггүй байсан англиар. Тэгээд багшаас асуусан чи багш жөөрөө олж мэдэх хэрэгтэй. Тэгвэл чиний тархинд юм үлдэнэ гээд. Тэгээд би яахсан бэ гэхээр юу гэсэн формыг бол англиар uniform гин. Тэгвэл юуны яг юу утгатай юм болоо гэд. Тэгээд мартахгүй тул хичээлийнхэн формыг керман дотор хийсэн пижакныхаа. Тэгээд хичээл рүүгээ явахдаа керманда гараа иж явдаг. Нөгөө ингээд дараад идэх учраас тэгээд тэнцнээсээ л таас ханагуулж uniform. Тэгээд энэ миний өмсөж байгаа хувцсыг форм гэдэг штэ гэд. Тэгээд гутлаа бас байнгын хийдэг зүйлс маань гутлаа дандаа өмсдөг. Гэрийнхаа тавчин дээр болохоор ингээд тавч угаадаг. Тэнгүүдээ ингээд угаагаад биений тавч ингээд нээгддэг болохоор ингээд нөгөө татрах талын угаахтаа тэр доор нь slippers гэж бичсэн байдаг. Нэрээ тавч гэж slippers штэ гээд тэгээд slippers гэж хэлдэг. Хоол идэх гээд орохороо аяг халбан дээр өөрийнхөө аяг халбан дээр нэрээ гээд орон тавьдаг. Тэгж захта нэрээ тавихгүйгээр англи үгээрээ тавьчихдаг. Cup тэгээд table гэдэг тавьж fork mug. Тэгээд багш нартай хамт нөгөө хоолоо идэж байхдаа багш маань англиар сайхан хооллоо гэж хэлээргээд тэгээд би за сайхан оройн хоолыг бол dinner гин. Тэгээд сайхан хоолоор гэдэг юу вэ гэд. Тэнгүүтээ have a good dinner гэж болох юм байна гэд. Тэгээд багш have a good dinner гэж болох уу болно. Тэгээд энэ бол зөв хэлэх болж байна гэдэг. Тэгээд би хоолоо идэхээс өмнө керман дотроо саас игээд тэр дээр have a good dinner гэж бичдэг. Тэгээд нэг хэсэг миний
хувцсуудыг кераман дотор болгон тэр хувцсуудын нэр явдаг байсан. Тэгээ хувцас агонгууд баах ингээд цаас гарч ирээд тэрэн дээр амар их англи үгнүүд. Тэгэл тэргээ заримдаа хайчдаг. Хайцсан хаяхын хайчин гээд ахаа цааснаар бичээд өөртөө ингээ илүү кераманд байдаг. Автобусын дотор бас зүгээр явдггүй. Жижигхэн тэмдэглэлийн дэвтэр дээр английнхаа үгнүүдийг бичээд тэгээ кераман дотроо гээд автобусын дотор зүгээр ингээд уцаараа хөгжмөс сонсоод явах биш. Уцаар хөгжмөс сонсонгоо давхар англиээ сайж болох хэрэгтэй гэдгийг хэлэх гэсэн. Төвшнүүд дундчин байгаа. Дундчин. Одоо ахаад англи маань сувдагш хүндрүүлж заана гэсэн. Би өөрийгөө ойл нэгтгэхтэй бат итгэлтэй байгаа. Үеийнхээндээ хандаж хэлэхэд та бүхэн маань өөрсдийнхөө мөрөөдөлд хүрэх хэрэгтэй. Одооноос ч болтугай хичээх хэрэгтэй. Юу тарим түүнийг хураана гэдэг шиг амаараа ядаж сайхан үгийг унгаж агаарэ гэж хэлье. Бүгдэнд нь олон ус хүүхд төрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэе.